Олон улсад бас одоо тарифын бас нэлээд юм ойлгомжгүй, тодорхойгүй нөхцөл байдал бол үүсэж байна. Олон улстай холбоотой худалдааны бас тарифын зөрчил, хурцдмал ийм одоо нөхцөл байдлууд үүсэж байгаа ийм одоо цаг үе байна. За, тийм учраас энэ дээр одоо авах зарим арга хэмжээг одоо сангийн яам, эдийн засгийн яам хамтдаа уул уурхайн яамтайгаа авах нь зүйтэй. За, мөнгөний бодлого, сангийн бодлого хоёр хоорондоо уялдах нь чухал. За, энэ нөхцөл байдалтай уялдуулж мэдээж тодорхой хэмжээнд одоо ойлгомжтой байдал үүсэх одоо хүртэлх хугацаанд макро эдийн засгийн зарим үзүүлэлт, за ялангуяа инфляцийн өсөлтийг одоо хязгаарлах, за төлбөрийн тэнцлийг хамгаалах бас энэ агуулгаар олон улсын худалдааны тарифын нөхцөл байдалтай уялдуулан авах зарим арга хэмжээний тухай одоо энэ тогтоол батлагдахаар болж байна. За, энэ тогтоолтой уялдуулж засгийн газрын харьяа агентлагууд, за засгийн газрын харьяа яамдууд, за бүх төрлийн зөвлөл хороо, за комиссийн дарга, аймаг нийслэл сум дүүргийн одоо засаг дарга нарт одоо энэ хугацаанд ямар нэгэн байдлаар одоо үнэ тарифыг хөдлөхгүй байх, тогтвортой байдлыг одоо хадгалах, нийгэмд тодорхой хэмжээний ийм одоо инфляцийн шок өгөх ийм арга хэмжээнүүдийг авахгүй байх ийм засгийн газрын тогтоол батлагдаж байна. За, мөн одоо эрдэнэ төлөөлөгчдийн хуралд ч гэсэн одоо зөвлөж ажиллах нь бол зүйтэй гэдэг ийм чиглэлийг өгье. За, нүдээж экспортыг сайжруулж импортоо хязгаарлах тал дээр аваад сангийн сайд энэ мэдээллийг одоо улсын их хурал болон засгийн газар тогтмол танилцуулж явах чиглэлийг өгч байна.